За, манай Мөрөн сумынхан нэгэндээ ер нь хэр зэрэг хайртай вэ? За, маш их хайртай гэдгээ бүгдээрээ яг яаж нотлох вэ? Хайраа яг яаж нотлох вэ? За, хэлэхээс гадна бүгдээрээ за яг зөв хэрэгжүүлнэ, тийм ээ. Яаж хэрэгжүүлэх вэ гэхээр яг урд урд хүнийхээ мөрөн дээр гараа тавьчих. За, бүгдээрээ дахиад босно шүү. Яг ахмад настай хөл нь чилж байгаа, одоо хөл нь босч чадахгүй хүнээс бусд нь бүгд босчих. Оо, манай энэ одоо 80 настай эмээ босчихсон байгаа юм чинь бусд нь сэв гэж босч байгаа юм. За, ингээд урд урд хүнийхээ мөрөн дээр нь гараа тавиад, за бүгд тавилаа урд хүнийхээ гаран дээр. За, хайраа илэрхийлээд бүгдээрээ хайрын массаж хийнэ. За, эхлээд урд талынхаа хүний нуруун дээр нь сайхан гурил зуурна. За, баярынхаа хуушурыг хийнэ. За, бүгдээрээ зуурсан гурилаа одоо нухна. За, нухаарай. За. За. За, та энэ урд талд нь зогсож. За, тэгээд засаг даргаараа сайхан хуушур илгээл. За, одоо бүгдээрээ яах вэ? Нухсан гурилаа яах вэ? Элдэнэ шүү дээ, тийм үү? За, сайхан элдээд өгөөрэй. За, жоохон доошоо элдэж болно. Манай эрчүүд дэндүү доошоо бас элдээд ирэх юм юу? За, тийм доошоо элдэхгүй шүү дээ, хөөе. Нөхөр. Жоохон дээшээ, дээшээ. За. За, одоо элдсэн гурилаа яах вэ? Хэрчинэ шүү дээ, тийм үү? За, бүгдээрээ. За, маш сайхан аа ингээд. За, манай гулган массажинд орж ирсэн манай сайхан бүсгүйчүүд бол одоо яаж одоо энэ товшоо хийдгийг мэдж байгаа юм тийм ээ. За. За, бүгдээрээ хэрчсэн гурилаа яах вэ? За, сайхан одоо чимхээд өгнө шүү дээ, тийм үү? За. За, сайхан чимхлээ. За, хуушурны чинь ер нь мах шөл нь хэр зэрэг таарч нэг нэгнийгээ нэг сайхан хараатах та. За, хажуу талынхаа нэг хуушурыг нэг сайхан хараатах та. За. За, маш баярлалаа, их сайхан амттай сайхан хуушурнууд боллоо..